Юу юм? Шоколад. Шоколад нь шоколад л байна л даа. Надад өгөөд байгаа юм уу? Аа. Яана. Би шоколад иддэггүй юм аа. Төгөлдөр. Би бас энэ үгийг өнөөдөр чамд хэлэх ёстой болов уу гэж зориг гаргаад хэлэх гэж байна. Чи намайг өөрөө мэдж байгаа шүү дээ. Ажил дээр ч тэр амьдрал дээр ч тэр эхэлсэн ажлаа заавал тавьж ирж дуусгах. Биш. Дуусгаж ирж тавьдаг аа. Юу гэмээр юм бэ? Ер нь бол би чамайг дандаа боддог болчхоод байна. Хоёр яриг үнэхээр үзсэн юм бол? Үзвэл үзье хамаа алга. Чи юу гэж бодож байна? Аавын охин уран сайхны кино 2 дугаар сарын 12-ноос бүх кино театруудаар.